Танаа сайтын хамт олонд болон үзэгчдээ энэ өдрийн мэнд хүргье. Үндэсний цэцэрлэг төрөлм байгуулагдаад 14-р жил рүүгээ ингээд орж байна. Тэгээ энэ хугацааны хамгийн одоо их хөрөнгө оруулалт, хамгийн том бүтээн байгуулалтыг одоо үндэсний цэцэрлэг төрөлм дээрээ хийлгэж, тогтцолт ногоон байгууламжийн ажлыг амжилттай одоо дуусгасандаа миний хувьд бол манай хамт олонгийн хувьд бол маш их баяртай байна. Тэгээ мэдээж энэхүү одоо хөрөнгө оруулалтыг хийсэн 5 богд фудс, KFC брэндийн хамт олонд бол маш их талархаж байгаа маа. Тэгэхээр энэхүү одоо ногоон байгууламж бүхий тогтцолтын ажил нь өөрөө нийслэлчүүдэд, хүүхэд багчуудад, гэр бүлүүдэд бол үр өгөөж өгсөн. Тэгээ цаг үеэ олсон. Дээр нь маш зөв байршлаа олж хийгдсэн ажил гэдэгт бол одоо маш их итгэлтэйгээр хандж байгаа. Энэ талбай нээлт албан ёсоор одоо хашааг нь буулгаж комисс төлөөлөгч өгөх ажил яваад нэг 7 хоногийн хугацаа өнгөрч байна. Тэгээ энэ хугацаанд комисс төлөөлөгч өгсөн тухай, талбай нээсэн тухай мэдээнүүд бол олон нийтийн сүлжээгээр болон хэвлэл мэдээллийн хэрэгслээр явсан. Үүнийг үзээд ойр орчмын иргэдээс гадна бусад иргэд холоос ч тэр зэрж ирж маш их одоо гэр бүлэрээ болон хүүхдүүдэд дагуулад ирж үзэж байна. Тэгээ тэрийг хараад энэ олон хүүхдүүдийг энэ гоё ногоон байгууламж бүхий орчинд тоглож наадж байгааг харах бол үнэхээр аз жаргалтай байна. Тэгээ үүнийг харахаар яг бидний нөгөө анханасаа зэрсэн зэрлэг маань биелчихсэн байгаа нь ингээд бодит зүйл болчиход байгаа юм л да. Тэгээд энэ талбай 1.1 га талбайд одоо төлөвлөгдөж хийгдсэн. Анханасаа ямар нэгэн хууль зөрчөөгүй, анханасаа яг төлөвлөлтийн дагуу хийгдэж байгаа зүйл гэдгийг бол маш олон удаа албан ёсоор болон хил мэдээллийн хэрэгслэр олон нийтийн сүлжээгээр манай хамт олонны зүгээс бол тайлбарлах гэж оролцсон шүү дээ. Тэгээд тэр маань ч үр дүндээ хүрээд энэхүү ажил маань хийгдэж дууссан. Тэгэхээр яг уу хүмүүс бол зарим хүмүүс бол ийм талбай болно гэж бодоагүй байх л та. Энд KFC баригдаад, ийм барилга баригдаад ч юм уу, аль эсвэл энэ талбай их их хэсгийг одоо ингээд цемент болгочих ч юм уу, шал өөрөөр харж исэн байх. Гэтэл бол яг анхны төлөвлөлтөөрөө энэ бол ногоон байгууламж бүхий тогтцолт, хүүхдийн тоглоомын талбай, за гэр бүлэрээ амрах талбай, тэгээ бас энд гоё залуучуудын хувьд цагаа өнгөрөх ийм задгай амфитеатр хийгдсэн байгаамаа. Тэгэхээр бол бид яг анхны төлөвлөсөн төлөвлөгөөний дагуу, хууль дүрэм журмын дагуу, анх гэрээний дагуу, тогтцлын зургийн дагуу ажиллаа хийгээд дуусгацсан байна. Анханасаа би яг энэ төсөл дээр бол 100% итгэлтэй байсан. Ерөөсөө шантраагүй, дээр нь боли одоо ингээд цогсоо ихсэн бодол ерөөсөө октосоо орж ирээгүй. Тодорхой хэмжээний эсэргүүцэл байсан ч гэсэн үүнийг хий хэрэгжүүлэх гэсэн дэмжлэгүүд бас түүнээс ч илүү байсан гэж би харж байгаа. Тэгээ ямар нэгэн хууль дүрэм жором зөрчөөгүй, дээр нь ингээд угаасаа тогтцлын даалгавартай. Тэгээ энэ орчинд яг л ийм гоё тогтцолт хийгдэх ёстой байсан газар төсвөө хүлээгээд, төлөвлөгөөгөө хүлээгээд, хөрөнгө оруулагчаа хүлээгээд, ингээд улсын төсвөөс, нийслэлийн төсвөөс хөрөнгө оруулалт хийгдэхгүй учраас ингээд хүлээгдээ байжсэн талбай ажил хийгдэхэд юу нь болохгүй гэж яг тэр зарчмаараа л явсан. Тэгээд үр дүндээ хүрсэн. Сэтгэл бол үнэхээр хангалуун байна. KFC-ийн 5 богд фудсийн хөрөнгө оруулалттай зэрэгцээд олон байгууллагууд манай дээр бүтээн байгуулалт тогтцолтын ажил, ногоон байгууламжийн ажил хийхдээ яригдчихсэн. Зарим нэг нь одоо шантраатч гэх юм уу, тийм ээ, нөгөө олны буруу ойлголтоос болоод зарим нэг нь бол татсан тохиолдлууд бол байгаа. Гэхдээ яг энэ тогтцолтын ажил дууссаны дараа, ажлын үр дүн гарцсны дараа холбогдож байгаа байгууллагууд бол маш олон байна. Тэгэхээр бүх зүйл албан ёсны болсны дараа яг өмнөшгөө хууль дүрэм журмын дагуу ажил явагдвал дараагийн хөрөнгө оруулалтууд бол хийгднэ. Яг тэр үед бол мэдээлэл бид нар өгөөд явна. Тэгээд юу нь бол энэ үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн нийт 973 га талбай 100% гэж үзэх юм бол 85% нь бид ногоон байгууламж хийх хэвээр, 15% нь тогтцол хийх хэвээр. Ийм л төлөвлөгөөтэй, ийм л даалгавартай газар. Тэгээ яг одоогоор бол энэ 15%-ийн 5% нь л тогтцолт хийсэн байгаа. Үндсэндээ бид нарт 10% нь тогтцолт хийх юм, иргэдийн аюу тухтай амарч зугаалах орчныг бүрдүүлэх талбай газар бол байгаа гэсэн үг. Гэхдээ цаг үеэд байгаа, дээр нь бас иргэдийн саналыг бид нар бас нэгтгэсээ харлаа штэ. Хичнээн эсэргүүцэл байгаа ч гэсэн иргэд бол ногоон байгууламжийг маш их хүсэж байна. Мод тарихыг хүсэж байна. Зүлэгтэй талбай хүсэж байна. Цэцэгтэй талбай хүсэж байна гэдгийг бид нар ойлгосон учраас бид нэгтлээ шүүмжлэлийг эргээр хүлээж аваад үндэсний цэцэрлэг төрөлнгийн мастер төлөвлөгөө, ногоон байгууламжийн төлөвлөгөөгөө шинжилж байгаа. Энэ ондоо багтаад шинжлэгдэнэ. За тэгэхээр магадгүй дараа жилийн төлөвлөгөө, дараагийн бүтээн байгуулалтын төлөвлөгөө, дараагийн тогтцлын даалгаврууд бол бас арай өөр төвшөнд гарна гэж харчих. Яг миний мэдхийн Улаанбаатар хотын төвд яг ийм задгай стандартын шаардлага хангасан задгай амфитеатр бол байхгүй.
Тэгээд энэ театр үндэсний цэрэлэх түрээлэн дээр залуучуудын хүмүүсийн хамгийн их цугладаг газар ингээд хийгдсэнд бол би маш их олзуурхаж харж байгаа. Тэгээд утгахгүй одоо нөгөө cover night-ууд гоё тоглолтууд бас цэцэрлэх түрээлэн дээр хийлдэх бах. Өмнө нь манай дээр яг ийм консерваторийн тоглолт болохгүй талбай байхгүй гэдэг үндэслэлээр цөөхөн өдөр тоглоод тэгээд болчихсон. Тэгэхээр одоо бол ийм сонгодог урлагийн үндэсний өв уламжлалт соёлыг илэрхийлсэн зам орчин үеийн залуучуудын ийм гоё тоглолт арга хэмжээ, концертууд болох бол бүрэн боломжтой олчлогцсон. Яагад гэвэл энд ийм амфитеатртаа болцсон учраас тэгээ энэ амфитеатр нь зүгээр нэг хийцэн биш яг стандартын дагуу хийгдсэн учраас илүү чанартай одоо нөгөө дууралт, цахилгааны асуудал одоо юу гэдгийг үзэгчдийн суудлын хүртэл ингээ бэлдээд өгсөн. Нэг талдаа ингээ үзэгчд суугаад үзэж болох байхад нөгөө талдаа зүлгэн дээр суугаад үзэх боломжтой ийм хоёр шийдлээр шийдэд өгсөн байх жишээний те. Тэгээ хамгийн гол нь ийм гоё агаарт ногоон байгууламжийн дунд тэгээ зөвхөн эндээ суугаас гадна энэ ингээ хүүхдэд тоглоулангаа гэр бүлэрээ салхилангаа ингээ тоглолт үзэх боломжтой болж байгаа юм. Тэгэхээр яг энэ гоё арга хэмжээ зохион байгуулъя гэсэн байгуулгын өмнө залуучуудын өмнө хамт олонны өмнө бол манай амфитеатр бол нээлттэй шүү гэж бас хэлмээр байна. Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт за дээр нь нийслэлийн цэг даргын мөрийн хөтөлбөрт байгаа штэ. 9 дүүрэг 21 аймаг бүгдөө одоо ийм цэцэрлэх түрээлэнтэй болё гэд. За Монгол улсын хувьд бол үндэсний цэцэрлэх түрээлэнгээс өөр яг ийм цогцлбор цэцэрлэх түрээлэн байхгүй. Тэгэхээр үндэсний цэцэрлэх түрээлэнгийн онцон зүйлийг суралцах, алдсан зүйлээс туршлага сургамж авах гэх мэт ийм туршлага солилцох үйл явцуд бол маш их болж байгаа. За дээр нь үндэсний цэцэрлэх түрээлэн яг одоо ерөнхий төлөвлөгөөнийхөө дагуу тогтчлтын даалгаврын дагуу яг энэ хавьда 1.1 га талбайд ийм үлгэр жишээ болох үц ийм тогтчлтыг хийсэн байна. Тэгээ эндээс бол ингээд ирж үзээд суралцаад энэ хэмжээний тогтчлтыг ногоон байгууламжийг хүүхдийн тоглоомын талбайг дүүргүүд хийгээд аймагуд хийчих юм бол энэ бол өстэй жинхэнэ үр дүнгээ өгнө л гэж бодож байна. За тэгээ мэдээж нөгөө бүх юм хамгийн чухал зүйл бол төлөвлөгөө байдаг. Яг түүнтэй ижилхэн миний цэцэрлэх түрээлэн байгуулах гэж байгаа бол тогтчилт хийх гэж бол хамгийн түрүүнд тухайн одоо газраа маш зөв сонгох хэрэгтэй. Сонгосон газар дээрээ зураг төлөвлөгөөгөө яг мэрэгжлийн хүмүүсээр тэгээд туршлагатай хүмүүсээр хийлгэх ёстой. За тэгээд цахилгааны асуудал, усны асуудал, дараа нь арчилгааны асуудал гэдэг чинь чухал. Тэгэхээр эдгээр зүйлдээ анхаарах, тэгээд цаашдаа арчилж авч явах, тэгээд гүйцэтгэл сайн хийх гэдээ маш олон зүйлүүд бол байгаа. Энэ болгон дээр бол манай хамт олонны зүгээс туршлага солилцоход бол билээ. Тэгээд бас нэг зүйлийг хэлэхэд хөрөнгө тодорхой байх хэрэгтэй. Тэгэхээр улсын төсөвөөс хөрөнгө оруулалт хийгдээд томоохон бүтээн байгуулалт хийхэд бол бас амар биш, тийм ээ. Гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах тухайн төсвийн одоо олон жил хувааж тавьсан тохиолдолд эхнээсээ хийжсэн зүйл нь муудад ирдэг ч юм уу. Тийм жишээнүүд бол маш их байгаа. За энэ талбайн хувьд бол 5 богд фүүцийн хувьд 2.5 тэрбум төгрөгийг шууд шийдээд мэдээж тодорхой хэмжээнд төлөвлөж, хуримтлуулж, ярьж тохирсон төсөл учраас хөрөнгө оруулалт нь бол бэлэн байсан бах. Тэгээд гүйцэтгэгч компаниуд руугаа шууд шилжүүлсэн. За энэхүү ажил маань өөрөө бараг сарын дотор тогтчлтын ажил нь хийгдээд ногоон байгууламжийн ажил нь 2 сарын хугацаанд хийгдээд ингээд өнөөдөр нээлттэй хийцэн байх жишээний. Тэгэхээр хөрөнгө оруулалт маш тодорхой байх ёстой. Гүйцэтгэгч компаниуд туршлагатай, гүйцэтгэл сайтай байх ёстой. Энэ бол маш чухлаа. Тэгээд яриа тэрэл бол тогтчлт хийх бол маш их ажиллагаа шаарддаг. Тэгээд нэг зүйлийг бас нэмэт хэлчихье. Ер нь мод тарих, ногоон байгууламж бүтээх ажлыг байгаль дэлхийдээ хайртай, дээр нь яг ийм нэг бүтээн байгуулалт хийчихье гэсэн чин сэтгэлтэй хүмүүс л хийдэг. Тэрнээс ийм ашгийн сэтгэлтэй аль эсвэл ямар нэгэн ийм өөр өнцөг харж байгаа бол тэр ажил бол хийхдэггүй. Магадгүй манай хамт олонны зүгээс энэ тогтчлт бүтээн байгуулалтыг хийхэд мөн миний зүгээс ч тэр ямар нэгэн ашиг ч юм уу тийм сөрөг зүйл харж исэн бол энэ ажил хийхдэггүйсэн. Бид бол олон нийтийн төлөө ногоон байгууламжийг илүү сайжруулахын төлөө, хүрээлэнгээ илүү өнгөлөг болгохын төлөө ажилласан учраас ийм сайн үр дүнд хүрчээд байна л гэж харж байна. Тэгэхээр энэхүү одоо KFC LAND аз жаргалын хотхон талбайн тогтчлт бүтээн байгуулалтыг 5 богд фудс компани хийж өгснөөрөө энэ бол цэвэр нийгмийн хариуцлага, өөрсдийнхөө одоо 10 жилийн айн хүрээнд хийсэн ажил нь. Тэгээд энэ бүтээн байгуулалтын ажил одоо комисс ажилтсан зарим нэгэн жижиг засвар арчилгаа нэмж хийх шаардлагатай тэр ажлууд нь хийгдээ явж байна. Ингээ үндсэндээ 100% комиссийн өгсөн чиглэлийн дагуу засвар арчилгаанууд маань 100% хийгдээд дуусангууд энэ хөрөнгийг тэр чигээр нь 100%
нийслэлийн өмчөд хүлээлгэж өгнө. Үндэсний цэцэрлэг түрээлэнгийн өмчөд хүлээлгэж өгнө. За ингэснээрээ тухайн компани, тухайн байгууллага үндэсний цэцэрлэг түрээлэнгээс болон нийслэлээс ямар нэгэн тийм давуу байдал бол аваагүй, тийм ээ? Ямар нэгэн одоо салбараа энд байгуулах тийм ойлголт бол октосоо байгаагүй байхгүй. Энэ бол цэвэр нийгмийн хариуцлагын ажил шүү гэдгийг бол би бол итгэлтэйгээр хэлмээр байна. Бүх зүйл сайн тал байдаг. Магадгүй нөө зөвлөлтч дээр шүүмжлэлч сайн тал байдаг. Тухайн шүүмжлэлээс бид нар авах зүйлээ авсан. Тухайн шүүмжлэлтэй холбоотойгоор бас хэд хэдэн шалгалтууд манай байгууллага дээр ч гэсэн орж ирсэн. Тэндээс бид нар юун дээр цаашдаа анхаарах ёстой, ямар ажлыг төлхөө хийх ёстой гэдэг тийм ойлголтууд авсан. Түрүүн миний хэлсэн нөгөө мастер төлөвлөгөөгөө шинчлэе. Тэгээд тэр 15% нь тогтчилт хийх ёстой бол тэр хувиа илүү багасгах юм ч юм уу. Иймэрхүү шийдлүүдэд бид нар хүрсэн. За тэгээд шүүмжлэл бол хувь хүний мань хувьд намайг бол их хурцлж өгдөг. За манай хамт олныг бол ажлаа илүү сайн хийхэд ингээд чиглүүлж өгдөг тийм эерэг зүйл. Би бол тэгж харж байгаа. За дээр нь ихтнээн шүүмжилжсэн ч гэсэн түрүүн би хэлсэн дэмжижсэн хүмүүс бол маш их байсан. Хүлээлттэй байсан хүмүүс маш их байсан. Тэгэхээр тэр хүмүүсийг бол хүлээлттэй эцлээд энэ гоё талбай дээр ирж амраарай гэж урьмаар байна. Хүүхтэрхээс өмнө. За үйлч гэсэн энэ чи ажиллана. За дээр нь шүүмжилжсэн хүмүүсийг бас ирээдний үзээрээ тий ямар болсон байх гэдгийг хараарай гэж хэлмээр байна. Тэгээд хүн ингээл аливаа нэг зүйлд яг нэг ойлголттой байна гэж байдаг байхгүй юу? Ирээд бас ойлголтоо өөрчилж болно. Тэгээд санал бодлоо дахиад одоо хэлэхэд бол нэлттэй тэгж л хэлмээр байна.